За, хичээлээ эхэлье хүүхдүүд ээ. За, сайн байцгаана уу? Сайн, та сайн байна уу? За, сууцгаа. Намайг Ариуна гэдэг. Өнөөдөр та нарт би монгол хэлний хичээл орно. За, бүгдээрээ хичээлээ эхлэхээс өмнө багш нэг зүйл асууя. За, та нар яг юунаас айдаг вэ? Өөрийнхөө айдаг юмыг дотроо нэг бодоод тохтой би яг тийм юмнаас айдаг гээд. За, тэгээд надад тэр айдаг юмаа зурж үзүүлэх хүүхэд байна уу? Илүү хэн багштай энэ зурж өгөх вэ? Самбар дээр энэ өөрийнхөө айдаг юмыг зуръя. Би нэг ийм юмнаас айдаг даа. Надад нэг тийм юм аягүй аймаар санагддаг гэж боддог. За, бодчих. Тэгээ хариулж явах явцад нь өшөө надад энэ бас зургаар илэрхийлэх хүүхэд хэрэгтэй байна. Хэн зурж өгөх багшдаа? Айдаг юмыг за гараач. За, энийг хамаагүй өөрөө зурж байгаа. Өөр хэн зурж өгөх? Энэ цаасан дээр зурч. За, өөр нэг хүүхэд зурч. Нэг октод зурвал гоё юм. За, октод бас их сонин сонин юмнаас айдаг шүү дээ, тэ? За, зурч. За, энэ хооронд энэ хоёрыг зурж байгаа явцад багшдаа хэлж өгөх юм байна уу? Хэн юунаас айдаг вэ? За, хэлч. Юунаас айдаг вэ? Сүнснээс айдаг гэнэ. За, чи юунаас айдаг? Могойноос айдаг гэнэ өшөө. За, чи юунаас айдаг вэ? Аалзнаас айдаг. За, Номин юунаас айдаг вэ? Чоноос айдаг гэнэ. Дандаа зарим хүүхдүүд нь болохоор нөгөө амьтнаас айдаг байх нь тийм ээ. За, чи юунаас айдаг вэ? Чоноос айдаг. Яг та нар тэр чонтой тулгарч үзсэн үү? Үзээгүй. Тэгэхдээ яадаг байх нь вэ? Айдаг байх нь тийм ээ. За, саяны хүүхэд маань зогсож. Чи юунаас айдаг юм бэ? Оо, арслангаас айдаг гэнэ. Өөрийнхөө айдаг зүйлийг зурсан байна. За, чи юунаас айдаг? Могойноос айдаг гэнэ. За, энэ хоёр хүүхэд маань бас л нэг амьтнаас айдаг байх нь. За, хүүхдүүдээ энэний ард яг нөгөө та нарын айдаг юм чинь байгаа юм байна. За, ер нь хүн юунаас айдаг юм бол? Юунаас ер нь айх ёстой юм бол оо? Та нарын нөгөө хэлээд байгаа чон байна уу? За. За, нэг өгүүлбэр гарч ирлээ. Юу байна вэ? За, уншаарай хүүхдүүдээ юу гэж вэ? Хүн мэдэхгүй зүйлээс айдаг. Аливаа аймшгийг мэдлэгээр ялна. За, хүн юунаас айдаг гэнэ үү? Мэдэхгүй мэдэхгүй юм чинь хамгийн юу ах нь вэ? Аймшиг байх нь шүү дээ. Хүн мэдэхгүй байна. За, та нар бод доо багш шалгалт авна гэсэн чинь нөгөө мэдэхгүй юм ирвэл хүмүүс яадаг билээ? Сандардаг үстэй. Яана гэл яана гэдэггүй. Би л сурагч байхдаа тэгдэг байсан. Мэдэхгүй бодлого ирчихвэл яана ямар аймаар юм бэ? Яаж энийг бодно? Ямар ч байсан бодно доо гэж өөртөө тэг зорилоод байдаг байхгүй. Тэгэхээр хүн ерөөсөө л юунаас айдаг байх нь вэ? Мэдэхгүй зүйлээс айдаг байх нь. За, энэ мэдлэгийг, энэ аймшгийг дарахын тулд яана гэнэ үү? Өө нөгөө толгойдоо л мэдлэг хийнэ гэсэн үг байна. За, тэгвэл бүгдээрээ өнөөдөр нэг юм мэдэж авч нөгөө нэг өөрийнхөө нэг аймшгийг дарна. За, бидний өнөөдрийн мэдэх ёстой юм маань юу байна вэ? Зөөлнийг тэмдэглэх үүрэгтэй бадархай эгшиг гээглэдэггүй юм аа гэдгийг л мэдэх нь. Бид нар цээ жижиг бичихдээ алдаад байдаг ш тийм ээ. Тэгвэл одоо алдахгүй бас нэг аймшгаа дарахын тулд энэ бидний өнөөдрийн хамгийн чухал үзэх ёстой, мэдэж авах ёстой мэдлэг чинь энэ байна. Энэ мэдлэгийг авах юм бол та нар аймшгаа дарна. За, өнөөдрийн хичээл бүгдээрээ яаж суралцах нь вэ? Хамтдаа мэдье суръя, уншъя бичье, ярилцъя, зохиоё. За тэгвэл өнөөдрийн хичээл бүгдээрээ идэвхтэй оролцсон шүү. За юу гэдэг те? За, энэ зургийг хараад нэг 5 секунд ажиглаад яг өөртөө юу бодогдож байна вэ гэдгийг харъя. Тэр зургийг хараад чамд яг юу ямар сэтгэгдэл төрөв? За, ямар сэтгэгдэл төрж байна вэ? Энэ зургийг хараад. За, хэн хэлж үү? За, ямар сэтгэгдэл төрсөн бэ? За, их сайхан сэтгэл төрсөн. Яг энэ зураг дээр юуны тухай өгүүлсэн, юуг зургаар илэрхийлсэн, дүрсэлж үзүүлсэн байна вэ? За. Мөсөн уул. За, мөсөн уул байна гэнэ. Өшөө юу байна вэ? Энэ зураг дээр. За. Оо, отгон тэнгэр чи мэддэг юм байна тийм ээ. Энэ уул хаана байдаг юм бол? Оо, Завхан аймагт байдаг. Отгон тэнгэр бол ямар мундаг юм бэ? Тэгвэл энэ газар очиж үзсэн хүүхэд байна уу? Байхгүй юу? Очиж үзэх юмсан гэж бодогдож байна уу? За, бодогдож байна. Тэгвэл энэ маань манай Монгол орны маань нэгээхэн хэсэг байх нь тийм ээ. Завхан аймагт байдаг Отгон тэнгэр уул энэ оройн яагаад ингэж цагаан харагдаад байгаа юм бол? Мөнх цастай. Тэгээд энэ болохоор ингээд зуны байр харагдаад байгаа байхгүй юу? Ногоон ус урсаад байгаа. Тэгсэн чинь мөнх цастай учраас зун ч байсан, өвөл ч байсан оройн дандаа ямар байх нь вэ? Цастай байдаг. Тэгэхээр ийм гоё газар очиж үзэх юмсан гэж сэтгэл төрж байгаа үстэй. Надад ч гэсэн бүр өөрөө эрхгүй төрж байгаа байхгүй юу? Бүр хамар шархираад Монгол орн маань ийм их агуу уудам маш гоё үзэсгэлэн байгальтай. За тэгээ хүн болгон монгол хүн болж төрснөөрөө бахархдаг уу? Бахархдаг. Чи бахархдаг үстэй. Бахархдаг тийм ээ. За тэгвэл бүгдээрээ монголоороо бахархаж байна гэж нэг хэлээд хэлье дээ. Монголоороо бахархаж байна. Монгол хүн болж төрсөндөө бахархаж байна. Монгол хүн болж төрсөндөө бахархаж байна. За ямар мундаг. Тэгвэл энэ монгол хүн болсон юм чинь одоо монгол хэлээ бас сайн яах ёстой ах нь? Эзэмших ёстой, сурах ёстой. За бидний нөгөө аймшгаа дарах хичээл маань яваа л байгаа тийм ээ. За тэгвэл бүгдээрээ одоо сая та нар ерөөсөө дуугарахгүй байгаа тийм шүү. Багшдаа ердөө юм хэлчихгүй. Тэгвэл найзтайгаа хамт хичээлд оролцъё. Би нөгөө өөрийнхөө маш сайн найзтайгаа илэн далангүй дандаа ярьдаг байхгүй. Хэзээ ч найзаасаа юу ч нуудаггүй. Бүгдээрээ долоовор хурууныхаа зүүн гарынхаа долоовор хуруун дээр найзыгаа зуръя. Өндөг нь толгой нь болно шүү хүүхдүүдээ. Ойлгосноо? За би бас найзыгаа зурна. За бүгдээрээ нэг фломастераа урдаа байгаа тол гарах зүйлээ аваад за би долоовор хуруун дээр найзыгаа зурлаа. Энэ манай найз өнөөдөр миний хичээлд хамт орно гэж бүр гуйгаад байхаар нь би дагуулад ирж байгаа. За энэ миний найз долоовор хуруунхаа өндгөөр толгойг нь хийгээд байгаа байхгүй юу? За чихтэй, амтай, энэ үстэй, энэ миний найз. За яаж зурж болно хүүхдүүдээ? Дараа нь гараа арилгачих нь амдаа хийхгүй байхад болно шүү дээ, тийм ээ? За би найзаагаа зураа бэлэн болгочихсон. Энэ надтай хамт хичээлд оролцох найз маань. За та нар зурсан уу? За маш хурдан зурчих хүүхдүүдээ. За зөв. Багш нь юу гэж хэллээ? Долоовор хурууны өндөг нь толгой нь болоорой гэсэн тийм ээ. Тэгвэл аюу гоё харагдана ш. За гараа зураарай. Найзаагаа зураарай. За чиний хамгийн сайн найз надтай хамт та нартай хамт бас хичээлд оролцох байгаа байхгүй. За харъя хүүхдүүдээ. Зурсан уу? За миний найзыг харж байна уу? За. За ямар гоё найзууд орж ирэв өнөөдрийн хичээлд чинь. За хүүхдүүдээ одоо зурсан найзуудаа өргөчтэй алив. Ангид хамт орж ирсэн найзуудаа өргөч. Өөх ямар гоё найзууд орж ирээвэ. За одоо ийм найзтайгаа хамт хичээлдээ сууж байгаа юм чинь та нар юунаас ч айхгүй өөрийнхөө бодсон санааг багшдаа хэлэх нь шүү. За юу? За. За тэгвэл одоо бүгдээрээ босоод энэ шинээр ирсэн найздаа зориулаад бид нар өмнө үзчихсэн маш гоё шүлгийг сая эх орныхоо тухай ярьлаа. Монгол сайхан хэлээ магтлаа. Энэ шүлгийг бүгдээрээ энэ шинээр ирсэн найздаа зориулаад уншъя. За бүгдээрээ босоод найзаа өргөчих, хажуудаа зогсоочих. Энэ бол та нарын хамгийн үнэнч сайн найз. За бүгдээрээ найздаа шүлгээ уншиж өгье. Халуун илэн нутаг гэдэг шүлгийг уншсан уу та нар урд нь? Уншсан. За багш нь бас мартсан байж магадгүйгээ үгийг бичсэн байгаа. Маш гоёор уншиж. За уншъя. Хаятын зүрхнээс уяатай энхрийн Монгол нутаг минь эцэг эхээс заяатай эртний алтан өлгийн минь цэцгийн шимийг дэлгэсэн цэнгэлийн хавар айширхал мөрөн голон дуугаа дууж мөнх салхин мишээн сэрүүн салхи сэрсүүсэн хацар нүүрийг үнсэн байж сэтгэл дотрыг ариулсан халуун элгэн нутаг минь. За ямар мундаг найзууд маань маш их баярлж байгаа байх даа тийм ээ. Харч даа найзуудаа баярлсан сэтгэл байна уу? Байна. За сууч. За одоо ингээд найзтайгаа бид нар хичээлд оролцох учраас маш сайн хичээлд оролцсон шүү. За. За. За хүүхдүүдээ бүгдээрээ анхаараарай. За одоо найздаа энэ хоёр шүлгийг нэг нэгээр нь хэн уншчих вэ? Найзтайгаа хамт. За хэн унших вэ? Гоё чангаар харж байгаа л уншиж штэ. За нэг нь хэн унших вэ? За чи нэг нь уншиж. За чи дараагийнх нь уншиж шүү. За чи алийг нь уншмаар байна? Ар уулын амт. За ар уулын амт. Найзтайгаа. Айл бүрийн дэвтэр дээр. Дээвэр дээр. За. Дээр. За. Дээр алаг шаалгай. Хэрээ хоёр ахин эргээтэй. Сайхан аруу. Ла хамгаалж. Хамгаалж. Сэнс хийж. Босгов. За. За өөр. За чи нөгөө тийм чангаар найзтайгаа уншина шүү. Алей хөөрхөн ааштай ихэмсэг даруу зантай өхөөрдөм алаг нэстэй өөдөсгөн жижиг гартай. Өглөгч тусч миний дүү үнэхээр цэрэглэн охин. За, энэ миний найз аягүй их баярлаж байна. Ямар гоё уншдаг хүүхдүүд вэ гээд найз маань аягүй их баярлаж байгаа байхгүй. За, одоо энэ найз маань ингэж асууж байна. Энэ хоёр шүлгээс та нарт мэдэхгүй үг байна уу гэж асууж байна. Байна уу мэдэхгүй үг? Байхгүй. За, ахин дахин эргээтэй салхин сэнс хийж босгов гэнэ. За, мэдэхгүй үг байхгүй. Өглөгч гэдэг маань юу гэсэн үг юм бол? Аа, эхэмсэг гэдэг маань ямар юм бол? Эхэмсэг. За, сэргэлэн цовоо, эхэмсэг одоо тийм нэг өөртөө бардам итгэлтэй хүнийг хэлэх нь ш, тийм ээ. За. За, тэгвэл одоо энэ найз маань та нараас ингэж асуужээ. За, энэ тоочмж үү, хүүрнэмж үү гэнэ. Энэ шүлгийн аль нь тоочмж, аль нь хүүрнэмж юм бол надад хэлж өгөөч гэнэ. За, хэн хэлж өгөх үү? За, чи хэлээд өгч. Тоочмж, Агуулын алба нь хүүрнэмж. Хүүрнэмж. Яагаад тэгж бодож байна? Яагаад тэгж бодож байна? За, хэн хэлж өгөх үү? Яагаад тэр миний дүү нь тоочмж гэж хэлэв? За, чи. Аа, нөгөө нэг дүүгийн маань дотоод бас гадаа шинж чанарыг нэрлэсэн байгаа. Тоочсон байгаа биз? Тэгвэл энэ миний дүү гэдэг маань юу ах нь вэ? Тоочмж. Энэ найз маань ойлгож авч байна. Энэ миний дүү чинь тоочмж шүү. Энэ хүүхдүүд маш зөв хэлж байна. За, тэгвэл ааруулын ант гэдэг маань юу ах нь вэ? Хүүрнэмж. Нөгөө нэг үйл явдлыг зүгээр энгийн дүрсэлж үзүүлсэн байна, тийм ээ? Хүүрнэмж. За, бүгдээрээ дэвтрээ нээгээд найздаа зориулаад, за, энэ хоёр шүлгийн аль нэгийг нь дуурайлгаад миний дүү шүлгийг эсвэл дуурайлга, хамгийн амархан миний дүү гэдэг шүлгийг дуурайлгаад миний гөлөг эсвэл миний найз байж болно. За, шүлэг зохиогоо. Маш хурдтай. Он сар өдрөө тавиарай хүүхдүүдээ. 11-р сарын 15. За, миний найз эсвэл миний гөлөг байж болно, тийм ээ. Миний дүү гэдэг шүлгийг дуурайлгах боломж маш хурдтай. За, дөрвөн мөр байж болно шүү. Дөрвөн мөр байж болно шүү. За, найзыг зохиож болно эсвэл гөлөг зохиож болно. Тий, дүүгээр болно. Дүүгээр болно. За, дүүгээр болно. За, өөрөө сайн бодож байгаа. Зочилж ирсэн найздаа зориулсан шүү дээ. За, сар өдрөө тавьсан, тийм ээ. За, тоочмж хүүрнэмж аль хэлбэрээр байж болно. Тоочмжоор зохиож болно, хүүрнэмжээр зохиож болно. Миний дүү гэдэг шүлгийг дуурайлган миний найз байж болно, эсвэл гөлөг байж болно. Зарим хүүхэд чинь хөөрхөн гөлгөө магтдаг ш. Харахаар хөөрхмөр хөөрхөн гөлөг тэжээдэг хүүхдүүд байдаг үстэй. Тэрийгээ магтаж болно. Эсвэл хамт хичээллэж байгаа хуруурхан чинээ найзаа бас дүрсэлж бичиж болно, тийм ээ. За. Бичсэнээ хэн уншчих уу? За, өөрсдөө. За, сайн бодож байгаад. За, уншиж. Миний найз хөгжилтэй, миний найз хөөрхөн амтай охин. Миний найз элбэг зөөлөн сэтгэлтэй, миний найз үнэнч найз. За, өөрийнхөө найзын нөгөө шинж чанарыг тоочилсон байна, тийм ээ. За, өшөө. Өөр хэн уншиж өгөх үү? Бас нэг. За, уншиж. Алаг хөөрхөн замтай, даруй сайхан амтай, өгөөдөн хөөрхөн нэртэй миний найз хөөрхөн. Ой, маш гоё шүү, тийм ээ. За, өшөө.. За. Миний найз. Миний найз хөөрхөн, миний найз сайхан хамтай, миний найз аюултай, миний найз туш, миний сайн найз. За, маш сайн байна. Good, ойлголоо. За, за. Миний найз өглөгч тус царайтай, миний найз өөртөө сэргэг байдаг, миний найз их болон царайтай, миний найз үнэхээр баатар, миний найз үнэхээр уямш. За, маш гоё шүлэг болсон. Тэгээд санаа аваад өөрсдөө бас зохиож болно шүү дээ. За, миний гөлөг гэдгээр зохиосон хүүхэд байна уу? Байхгүй юу? Дандаа найзаар зохиосон уу? За, найздаа үнэнч маш сайн хүүхдүүд байна. Ямар гоё шүлэг зохиож байна. За, чи. Миний найз сайхан сэтгэлтэй үнэн шударга найз, би найзгаа хэзээ ч гомдоож байгаагүй. Учир нь би найздаа хайртай. За, сайн байна. За, энэ хүүхдийн маань бичсэн их шүлэг маань тоочмж байна уу? Хүүрнэмж байна уу? Хүүрнэмж байна, тийм ээ. За, өөртөө нөгөө найзынхаа тухай л бичсэн байна. За. За, ямар мундаг шүлэг зохиодог хүүхдүүд ээ. Ёстой мундаг байна. Маш гоё найздаа зориулж шүлэг зохиолоо. Миний энэ найз ч гэсэн маш их баярлаж байна. Ямар мундаг хүүхдүүд ээ, их гоё шүлэг зохиолоо. За, бүгдээрээ нааш хараарай хүүхдүүд ээ. За, энэ юу гэнэ? Ялгах, зөөлрүүлэх. За, энэ гурван өнгө гараад ирлээ. Энэ гурван өнгийг харахаар та нарт ямар нэг юм бодогдож байна уу? Юу бодогдож байна? Улаан, шар, ногоон өнгө гараад ирлээ. Юу бодогдож байна? Энэ гурван өнгөний бэлэгдэл байдаг билүү үгүй билүү? Юу билээ энэ? Юуг илэрхийлдэг билээ? Юуг илэрхийлдэг билээ? Энэ гурав нийлээд нэг юм илэрхийлээд байдаг шүү дээ. Хойд үе, одоо үе, ирээдүй. За, тийм байж бас болно, тийм ээ. Өшөө. Энэ нэг манай найз маань зам хөндлөн гарахдаа аягүй айдаг байхгүй юу? Юу вэ гэхээр гэрлэн орхоо байна шүү дээ. За, тэгвэл одоо бүгдээрээ нэг хялбархан тоглоом тоглоё. Өмнөхөө давтаад. Та нарын эгшигжүүлэх, зөөлрүүлэх, ялгах үүргийн тухай хоёрдугаар ангидаа үзсэн байгаа, тийм ээ? Үзсэн биз дээ. За, манай найз зам хөндлөн гарах гээд байна. Тэгтэл энэ луужин гэдэг үг гарч ирлээ. Энэ хэрвээ эгшигжүүлэх үүрэгтэй бол та нар эгшигжүүлэх ногоон, шар, улаан гэж өнгөөр нь хэлэх нь байна. Тэгвэл энэ найз маань айлтгүй зам гарах гээд байгаа байхгүй юу? Тэгээд та нарын хэлснээр энэ найз маань замаа аюулгүй давна гэсэн үг. За, луужин гэдэг үг гарлаа. Эгшигжүүлэх. Ногоон уу, улаан уу? Улаан. Улаан гэхээр энэ найз маань зогсоод биш. Зөв үү? Зөв. Зөв байна, тийм ээ. Ямар мундаг юм. За, наран гэдэг үг гарлаа. Улаан. Улаан, зөв үү? Зөв. Маш сайн байна. Ямар үүрэгтэй байх нь вэ? Эгшигжүүлэх зүйтэй. Энэ А эгшиг маань эгшигжүүлэх үүрэгтэй учраас энэ найз маань бас зогсоод байна. Зам гарч чадах нь үгүй энэ найз маань. За, нэмэх гэдэг үг гарч ирлээ. Ялгах. Юуг ялгаж байгаа вэ? Өө, ёстой мундаг. Үйл үгийн х-г. Энэ бас ингээд зогсоод байх юм. Зөв үү, энэ зогсоод байгаа? Зөв байна. За, хониноос нөгөө найз маань яваад өгсөн. Зам хөндлөн гарчихсан. Зөв үү? Яагаад зам хөндлөн гарчив? Ногоон гэрэл дассан учраас зам хөндлөн гарчлаа. Та хоёр энэ найз маань маш сайн тусалж байгаа учраас энэ найз маань замаар өстой айхан аюулгүй гарч шүү дээ. Ямар мундаг юм бэ? За, дараагийн үг салхи гэдэг үг гараад ирлээ. Нөгөө найз маань бас яваад өгсөн. За, дараагийнх нь Ишиг. Ишиг. Яг үнэ. Улаан зүйтэй. Улаан гэдэг маань ямар үүрэг билээ? Эгшигжүүлэх. За, тэр эгшиг маань ямар гийгүүлэгчийг эгшигжүүлээд байгаа юм? Алийг эгшигжүүлээд байгаа вэ? Өө, г-г эгшигжүүлээд байгаа шүү дээ. Яасан мундаг юм бэ? Г-г эгшигжүүлээд байгаа. За, гүрвэл гэдэг үг гараад ирлээ. Эгшигжүүлэх. Эгшигжүүлэх нь улаан. Нөгөө найз маань зогсоод ир. Та нарыг улаан гэхээр зогсоод байгаа байхгүй. Ногоон гэхээр явах гээд байгаа. За, нагац. Ялгах. Ийш тийшээ хараад зогсоод ир. Анхаарлын нөгөө шар гэрэл ассан учраас дараа нь ямар гэрэл асах вэ гэдгийг хараад зогсоод байна гэсэн. За, найзад маань зам гаргахад тусалсан бүх хүүхдүүддээ маш их баярлалаа. Ёстой мундаг хүүхдүүд байна. За, тэр нагац гэдэг үгний маань балархай эгшиг ямар үүрэгтэй гэж вэ? Ялгах үүрэгтэй. Юуг ялгаж байгаа вэ? Аа, нөгөө хоолойг ялгаж байгаа. За. За, тэгвэл ёстой мундаг юм байна хүүхдүүдээ. Тэгвэл энэ үгнүүдийг холбоод холбоо үг болгоод бичээд те. За, юу гэж бичих нь вэ? Шүлгийн дэвтэр гэж бичих нь тийм ээ. За, хэн хурдан бичиж багшдаа зөв уншиж өгөх нь үү? Манай энэ найз маань бас хааяа алдчихдаг юм бичихээр. Тэгээд надаас дандаа тусламж авдаг. Би хааяа тусалж чаддаг. За, тусалж чадахгүй юм а та нараар өнөөдөр туслуулах гэж авчирсан. Та нар маш сайн тусалж байна найзад маань. За, бичсэн багшдаа хэн уншиж вэ? За. Шүлгийн дэвтэр, үлгэрийн баатар, худгийн ус, жүжгийн тасалбар. За, эндээс энэ холбоо үгнүүдээс эгшиг нь гээвлээгүй үг байна уу? Хэн хэлчих вэ? За. Ямар үг гээвлээгүй? Үлгэрийн гэдэг үг нь эгшиг нь гээгдээгүй гэнэ. Энээс бусад нь гээгдсэн үү? Та нартай таарч байна уу? Таарч байна муу нэг. Энэ үлгэрийн гэдэг үгний балархай эгшиг яагаад гэээгдэхгүй байгаа? Яагаад гэээгдэхгүй байгаа вэ? Оо, ёстой муу. Хоёр үүрэгтэй. Ямар хоёр үүрэгтэй байгаа? Эгшигжүүл энэ гэ энэ хоёрыг нөгөө хоёр гээвэлчийг эгшигжүүлчих учраас гээвлэж болохгүй байх нь ш. За, ёстой мундаг хүүхдүүд байна. Энэ миний найз өнөөдөр маш их зүйлийг сурч авлаа. Их алдаатай бичдэг хүн байгаа. За, тэгвэл цааш нь. За, энэ нөгөө миний найз. Энэ миний найзыг өнөөдөр бүгдээрээ найздаа зориулаад ямар ямар үгнүүд байгааг багшдаа нэг уншиж өгөх юм байна уу? За, илүү. За, чи уншаад өгч. За, чанга уншина шүү. Танхир, зориг, тамхин, сорви. Тэр дээр юу гэж байна? Охин. Эдгээр үгнүүд нэг холбоо байна да. Ямар холбоо байна уу? Оо, ёстой мөн. Бүгдээрээ ямар үүрэгтэй байх нь вэ? Зөөлрүүлэх үүрэгтэй балархай эгшиг орсон үгнүүд байгаа биз? Ёстой мундаг сайн харсан юм. За, тэгвэл одоо нэг үг байна. Энэ манай найзын маань нэр байна. Аль нь вэ? Тамир. Оо, Тамир. Яагаад тэгж харав? Яг Оноор бичсэн. Оноос нэр учраас ёстой мундаг юм. За, тэгвэл одоо бүгдээрээ энэ охин, Тамир, зориг, сорив, танхим гэдэг энэ нэг авцалдаагүй нэг таван үг байна да. Энэ таван үгийг бүгдийг нь оруулаад нэг ганцхан өгүүлбэр зохиогоо. Хэн гоё өгүүлбэр зохиож ирэх нь. Энэ үгнүүд маань бүгдээрээ орно тэр өгүүлбэрт. Тэгэхээр авцалдаагүй сонин үгнүүд байгаа биз? За, тэгэхээр хэн гоё сонирхолтой өгүүлбэр зохиох нь вэ? Харъя. Өөр үг нэмж болно. Өөр үг нэмж болно ш. Дундуур нь оруулаад. Гэхдээ энэ таван үг чинь тавуулаа байх хэрэгтэй. За, энэ найз маань бас нэг өөртөө зориулсан өгүүлбэр зохиохоор дотроо бодоод л юм. За, энэ найз маань бас өөртөө яг энэ таван үг маань тавуулаа орно шүү. Их сонирхолтой өгүүлбэр гарна. Олон. За, уншиж. Тамир, танхим, сорив, зориг гэдэг үгийг алдаагүй зөв бичив. Өө, ямар мундаг юм бэ? За, Тамир охин, танхим, сорив, зориг гэдэг үгийг алдаагүй зөв бичив. Ёстой гоё өгүүлбэр зохиосон байна. За, Өршөө. Өөр бас нэг адал явдалтай өгүүлбэр байж болно шүү, тийм ээ. За, ёстой мундаг байна. За, өөрөөр чи бас нэг өгүүлбэр зохиогоод үзээрэй за. За, өөр хэн зохиосон бэ? Саяны хамгийн түрүүнд зохиосон бол маш гоё өгүүлбэр зохиолоо. Өршөө. За, чи чанга унш. Тамир охин сорив бий болсныг мэдээд танхимд зориг гаргаж оров. За, бас болно тийм ээ. Сорив бий болсныг мэдээд өөрөө нэг сорвитой ч гэсэн танхимд зориг гаргаж орж ирсэн юм. За, их сайн байна шүү. За, ийм янз бүрийн үгээр бас сонирхолтой өгүүлбэр зохиож болох нь. За, номин унш. Охин тамир сорив гаргаад хотын танхимд ороод зориг гарган оров. Өө, ёстой мундаг. Ямар мундаг юм бэ? Нөгөө удаа сорвитой болчихсон ч гэсэн хөгжмийн танхим руугаа зориг гаргаад орлоо гэж. За, ёстой гоё өгүүлбэр зохиолоо. Шүү. Өөр за та хэд маань бичиж болж байна уу? Болно уу? Аа? За, тэгээ саяны уншсан хүүхдүүдээс бас санаа аваад бичиж болно шүү дээ, тийм ээ. За. Тамир охин зориг гаргаж сорвио тэсээд танхим руу оров. За, зориг гарган сорвио тэсээд одоо нэг хөлөө шалбалчхаад тэрийгээ тэсээд танхим руу орсон гэсэн утгатай байж болох нь тийм ээ. За, чи унш. Охин танхимд зориг гаргаж гүйж байгаад унаад сорив гаргав. За, сорвитой боловч гэдэг юм уу те сорив гарав жоохон өөрчилж болно тийм ээ. За, болж байна. Маш сайн байна шүү. За, тэр хойноос нэг хүүхэд уншиж та болж байна уу? За, ёстой гоё гоё өгүүлбэр зохиож байна. Бусдынхаа зохиосон өгүүлбэрүүдээс санаа аваад за тийм. Тамир охин зориг гарган танхимд гүйж ирээд унжив. Гэтэл сорив үүсэв. За, бас болох нь тийм ээ. Хоёр өгүүлбэр болгоцсон байна тийм ээ. Гэтэл сорив үүсэв. За чи одоо унш. Манай найз охин Танай багшийн танхим руу орохдоо хоцроо ураад сорвиг тоглоосон бөгөөд зориг гаран танхим руу. Ёстой мундаг. За, маш гоё өгүүлбэр зохиоллоо. Энэ найз маань өөрт маань ийм гоё өгүүлбэр өгч урам зориг хайрласан бүх найзууддаа баярлалаа гэнэ. Та нар ч гэсэн найздаа чанга уншиж өгөөрэй. За, одоо тэгвэл цааш нь харъя хүүхдүүд ээ. За. За, энэ юу гэж байна вэ? Зөөлрүүлэх үүрэгтэй бадархай эгч шиг гээвлэхгүй гэнэ. За, одоо яагаад гээвлэдэггүй юм болоо, яагаад гээвлэдэггүй юм бэ гэдгийг харъя. За, одоо энэ буруу бичсэн үг байвал гараа өргөөрэй гэх. Гараа өргөнө шүү хүүхдүүд ээ. За, нөгөө зөөлрүүлэх үүргээр орсон балархай эгчийг ерөөсөө залгуур залгаж бичихдээ гээвлэж болохгүй байх нэ. За, хэдэн алдаа бэ, тэр алдааных нь тоогоор гараа өргөч дөө. Хэдэн алдаа бэ, алдааных нь тоогоор гараа өргөч дөө. За, дандаа л нэг хуруу гоцоогоод нэг л алдаа байгаа юм шиг байна. За, аль чи энэ ямар алдаа байгааг олж харсан уу? За, аль үг нь алдаатай вэ? Аль үг нь алдаатай вэ? Алдаа олж харсан уу? Алдаа байна уу? Аль үг нь алдаатай вэ? Энэ мэдчихэж штэ. За, найзтайгаа байвал зоригтой болно шүү. За, хэлээрэй. Би үл найзаасаа асууж болно. Аль үг нь алдаатай вэ? За, хэлбэр зөв хэлэх надаа. Оо, зөв зэ. Тандыг гэж бичсэн биш. Тандыг гэж. Тэгвэл найзтайгаа болохоор аюул зоригтой болж ирж штэ. За, тэгвэл аль үг маань алдаатай байна уу? Хамгийн эхний үг. Нөгөө зөөлрүүлэх үүрэгтэй балархай эгчийг маань энэ найз маань яасан бэ нүү? Гээгээд бичсэн байна. Гээвлэж болох уу? Болохгүй байх нэ. Нөгөө үг маань шал өөр утгатай болох нь биш, тийм ээ? Танлыг гээд. За, бусад үгнүүд нь зөв байна уу? Зөв байна. За, тэгвэл ямар ч тохиолдолд зөөлрүүлэх үүргээр орсон балархай эгч шиг үгэнд орохдоо яадаг нөө? Залгуур залгахад гээвдэхгүй байх нь. Гээвдэхгүй байх нь. Өнөөдрийн бидний хамгийн чухал мэдэх ёстой зүйл чинь энэ шүү. За. За, энд нэг үгнүүд байх юм. За, хүү, мөчөр, ажил, жижиг, анчин гэнэ. Энэ өмнөх үгээсээ ялгаатай юу? Ялгаатай. Ялгаа байна уу? Энэ бас л нэг энэ үгнүүд маань хоорондоо нэг холбоотой байна да. Ямар холбоо байна уу? За. Ж ч шийн дараа и орно. Өө, зүйтэй. Үгийн дунд ж ч шийн дараа и орно. Нөгөө балархай эгч шиг бичгээр бол заавал яах ёстой билээ? И бичнэ. Маш сайн байна. За, тэгвэл одоо хүү гэдэг үгэл энэ үгнүүдийг энэ таван үгийг оруулаад дахиад нэг найздаа зориулаад нэг өгүүлбэр зохиогоо. Бас их сонин сонин үгнүүд байгаа биз? Мөчөр, ажил, жижиг, анчин гэнэ. Залгана. Саяных шиг. За, бас их сонин сонин үгнүүд байна. Тийм гоё сонирхолтой өгүүлбэр зохиох нь вэ? Маш гоё сонирхолтой, адал явдалтай өгүүлбэр зохионо шүү. Анчин гэдэг үг нь яг байх ёстой. Анчин, мөчөр, жижиг, ажил гэдэг үг байна. Хүү гэдэг үг чинь орно. Бас нэр үг ч болно. За, зохиоё. Хүү, мөчөр, ажил, жижиг, анчин гэдэг үгийг цээжээр бичив. За, хүү, мөчөр, ажил, жижиг, анчин гэдэг үгийг цээжээр бичив. За, одоо гоё адал явдалтай өгүүлбэр зохиоё шүү. За. Хүү, ажил, жижиг, анчин гэдэг үгнүүдээр дуу авсандаа маш их баярлан чанга инээв. Чангаар. Аа, чангаар инээв. Нөгөө үгээ зөв бичсэндээ баярлан чангаар инээв. Өөр. За. Хүү анчин хоёр ажил хийж жижиг мөчөр төвөв. За, зүйтэй маш гоё өгүүлбэр байна. Хүү анчин хоёр ажил хийж жижиг мөчөр төв. Зүйтэй. Маш гоё өгүүлбэр зохиолоо. За. За, ямар Анчин хүү ажил хийж байгаа жижиг мөчөр хурцхов. Өө, зүйтэй. Анчин хүү ажил хийж байгаа жижиг мөчөр хугарчихав. Нөгөө өмнө маань бүгдээр орсон ба? Орсон байна, тийм ээ. Анчин ороогүй юу тийм ээ? Орсон. За. Анчин жижиг мөчөр аваад ажил руугаа явах гээд хүүдээ таарав. За, зүйтэй. Саяны өгүүлбэрийг сонсов уу? Сонссон. За, маш гоё өгүүлбэр зохиосон байна, тийм ээ? За, өөр ямар өгүүлбэр зохиосон? Хүү мөчөр анчин ажил жижиг гэдэг үгнүүдийг буруу авснаасаа суралцаж чадав. Буруу. Буруу авснасаа буруу бич. Буруу бичээ. Одоо тэгээд зөв бичиж сурах гэж, тийм ээ. За. Тэр зөв бодож байна. Буруу бичээд дараа зөв бичиж сурав гэж байна, тийм ээ. За. Хүү мосор суугаад ээж нь алаг тавингаа явуулсан. Харин хүү минь надад дамжин гараад ирэв. За энэ бүр их адал явдалтай өгүүлбэр зохиосон байна. Хүү мөчир угаагаад яасан гэлээ, дахиад чанга уншлаа. Хүү мөчир хувааж ээж нь ажил оройгоо явчихсан. Харин хүү минь надад дамжин гараад ирэв. За, хүүгийн араас дамжин гараад. Жижиг гэдэг үг нь ороод байна. За, Далбар уншиж. Хүү ажил хийж анчны жижиг мөчир хугалав. За, хүү ажил хийж анчны жижиг мөчрийг хугалав гэнэ. За, тэгвэл одоо энэ анчны мөчрийг ажлыг гэж та нар өгүүлбэр зохиохдоо энэ үгнүүдээ залгуур залгаад байгаа шүү дээ. Тийм. Тэгэхэд наад эгшиг нь гэлтэж гин үү? Үгүй. Гэлтэж гин үү? А? Ажлыг гэдэг дээр гэлтэх үү? Гэлтээ. За, жишээлбэл энэ ажил гэдэг үгэн дээр та нар И гэсэн залгуурыг залгаад байгаа шүү дээ. Тэгээ ажлыг гэж бичгээд байгаа шүү дээ. Тэгвэл энэ гэлдээд байна уу, гэлтэхгүй байна уу? Та нар гэлж бичиж байна уу, гэлтэхгүй бичиж байна уу? За, гээл гэж байгаа гараа өргөчтөө. За, гээхгүй гэж байгаа гараа өргөчтэй алив. Гээхгүй гэж байгаа. Гараа өргөсөн хүүхэд байна уу? Ёстой мундаг байна. Тэгвэл энэ яагаад гээхдэггүй байгаа вэ хүүхдүүд ээ? Яагаад гээгдээд байгаа вэ? Г цэнэсний дараа орсон залгуур урьдчилан бичсэн залгуур залгахаар гээдэж болно. Нөгөө энэ зөвхөн энэ элийг эгшигжүүлэх үүрэгтэй ороод байгаа шүү, тийм ээ. Элийг эгшигжүүлээд байгаа учраас энэ эл маань ардаа эгшигтэй болсон учраас яана вэ? Гээгдэлээ. Хэрвээ зөөлний тэмдэглэх үүргээр орсон бол яах нь вэ? Гээгдэх үү? Г-г бол эгшиг байгаа учраас И нөгөө Ж тэр. За, хэрэггүй, тийм ээ. Тэгэхээр хэрвээ зөөлний тэмдэглэх үүргээр орсон бол гээч болох уу? Болохгүй. Түрүү нөгөө нэг таналыг гэ буруу бичсэн байсан шүү дээ. Яг тэрнтэй адил болно гэсэн. А эдгээр үгнүүд маань нөгөө нэг эгшигжүүлэх үүрэгтэй учраас гээгдэнэ гэсэн үг. Гээгдэнэ гэсэн үг, тийм ээ. За, одоо бүгдээрээ цааш нь харъя та. Туслаарай гэнэ. Энэ манай найз энийг биччихэл дээ. Жоохон алдаатай бичдэг энэ найз маань. Энэ нөгөө Тамир охин маань. Тэгээ энэ ажлын мөчрөөс хожлоор гээд энийг биччихэж. Та нартай бас адилхан бичиж сурах гэнэ. Энэ найз маань буруу биччихөө, зөв биччихөө. Буруу юу, зөв үү? Буруу. Буруу байна уу? За, өшөө. Буруу юу? Гурвуулаа буруу байна гэнэ. Хөөе, гурвуулаа буруу байна шүү. Чи буруу бичсэн байна шүү. Одоо энэ найзууд чинь чамд тусалж зөв бичихэд тусланаа. Сая бид нар ярьсан шүү дээ. Энэ сая ойлгоогүй л байлаа, тийм ээ. Нөгөө эдгээр үгнүүдийн ард орсон жж эгшийн ард орсон эгшгүүд маань яах үүрэгтэй гэлээ? Эгшигжүүлэх үүрэгтэй учраас гээч бичнэ найз минь. За, одоо харъя. Мөн үү? Мөн байна. Мөн үү? За, энэ зөв. Зөв байна. Одоо чи энээс хойш алдаж болохгүй шүү. Одоо найз маань маш сайн ойлгосон байхаа. Дахиж ерөөсөө алдахгүй байх. Та нар ч гэсэн ойлгосон уу? Ойлгосон. Хэрвээ зөөлний тэмдэглэх үүргээр орсон бол гээх үү гээхгүй юу? Гээхгүй. А эгшигжүүлэх үүргээр орсон бол Гэ. Гэ. Нөгөө и дээр л яриад байгаа шүү дээ. И үсгэн дээр. За, ёстой мундаг хүүхдүүд байна. Энэ миний найз жоохон алдаатай бичлэг одоо маш сайн ойлгож байгаа шиг байна. За, номныхоо 40-р хуудасны за, дасгал 11 12-ыг харъя даа хүүхдүүд ээ. За. Саяны бидний ярьсан юмнууд байна уу? Байна. За, илүү тэр нэг 11 дэх дасгал дээр байгаа нэг өгүүлбэрийг хэн чанга уншиж байгаа ангийнхандаа? За, илүү чи нэг чанга уншаад өгч. Зөөлрүүлэх үүрэгтэй бага эгшиг гээхгүй. Жишээ нь танилаар, горхиор, танилыг, горвийг. За, ойлгосон уу? Нөгөө бидний л өнөөдрийн ганц нөгөө нэг мэдэх ёстой юм чинь энд яваад байгаа ш. Энийг л мэдчих юм бол нөгөө аймшгаа нэгээр яах ёстой билээ? Ялнаа, давнаа, тийм ээ. За, одоо наад багшийн тарааж өгсөн зүйлийг хараарай хүүхдүүд ээ. Нэг ертөнцийн гурал байгаа биз? Тийм. За, тэр ертөнцийн гурвыг бүгдээрээ нэг уншчихъя. Юу гэнэ? Жавхлан тэнгэрийн хаяа нэг вулкан, Жавхлан хадны газар нэг вулкан, жарган дүрсэн сухай нэг вулкан. За. За, тэгвэл одоо бүгдээрээ өөрсдөө дуурайгаад ертөнцийн гурван улааныг нэг зохиогооё. Маш хурдан хугацаанд. За, цаасан дээрээ хажуу талд нь.. За, ертөнцийн гурван улаан өөрсдөр та нарын бодлоор одоо өөр юу юу байж болох вэ гэдгийг нь. За, би та нарт бас нэг санаа өгье. Багш дандаа нэг улаан бол бариад дэвтэр дээр нь бичээд байдаг ш, тийм ээ. За, тэр нэг улаан юмд орж болох юм байна. Өшөө юу яаж болох вэ? Нэг хоёр зэн зэн жим зохиогоод юм. Яг дуурайгаад тэгээд өөрсдийнхөө бодлыг сайн бодож байгаа. Ер нь өөр энэ гурваас өөр ертөнц дээр ер нь өөр ямар улаан юм байж вэ? Таны амьдралд ямар улаан юм тохиолдоод байдгийг тэрийгээ бодож байгаад бичих нь. Тэгээ би санаа хэлж өгч шээ. Багш нэг улаан бал бариад яваад байдаг. Гүзээлзгэнэ жимс помидор энэ чинь нээх гоё улаан байгаад байдаг. Хүн гар хөлөө шалбалцахаар яадаг билээ, тийм ээ. За, тэгийг санаа авч чаад өөрсдөө. За, хэн уншчих уу? За. За, уншиж. За, алив. Бас тоо. За. Улаан махайтан улаан нугайтан машин барьсан улаан нугайтан ээжийн барьсан дандаа нугайтан. За, ямар муу юм. Маш гоё улаан. За. Ертөнцийн гурван улаан, багшийн мүзгийн талаас нэг улаан, царайлаг хүний уруул нэг улаан, гүзээлзгэнэ жимсийн өнгө нэг улаан. Ой, стоп. За, өшөө. За, чи уншиж. Царай зураатай гүзээлзгэнэ нэг улаан, ойчоор гардаг цэс нэг улаан, багшийн барьдаг үзэн нэг улаан. За, стоп. За, өшөө. За, ёстой гоё толгой холбож маш гоё ертөнцийн гурвыг зохиож байна. За. Байшин бодитынхоо ороонд нэг улаан, багшийн үзүүр нэг улаан, байр дорны хүний цус нэг улаан. За, зөв өшөө. Өөр. За. Багшийн үзүүр нэг улаан, сарын цэцгийн нэг улаан, миний гүзээлзгэнэ нэг улаан. За, зөв. За, ёстой гоё гоё ертөнцийн гурвыг зохиолоо. Дараа нь багш нь үргэлжлүүлээд уншуулъя. За юу. За, одоо дараа нь. За. Тэр доор байгаа хоёр үгийнхаа нүдийг залгаад бичээрэй. Аль хэдийн үг нь гээгээд аль нь гээдэхгүй байна уу гэдгийг маш гунцтайгаа. За. Нэгдүгээр энгийн үг гээдэг, хоёрдугаар энгийн үг нь гээдэг. За, тэгэхээр нөгөө нэгдүгээр энгийн чинь ямар үгнүүд яваад байна вэ? Зөв нэг тэмдэглэх үүрэгтэй үгнүүд гэээгдэхгүй байна, тийм ээ? Зөөлрүүлсэн. За, зөөлрүүлсэн учраас гэээгдэхгүй. Нэгдүгээр эгнээнд тэгвэл дандаа зөөлний тэмдэглэх үүргээр орсон үгнүүд, эгшигтэй үгнүүд байгаад байгаа юм байна. А хоёрдугаар эгнээнд нь болохоор эгшигжүүлэх үүрэгтэй бадархай эгшигтэй үгнүүд байгаа юм байна. За, ёстой мундаг байна. За, бүгдээрээ нааш анхаарч. За, бид нар өнөөдөр ганцхан юм мэдэж авсан, тийм ээ? Одоо энийг ерөөсөө алдаж болохгүй шүү. Би бас найздаа захиад байгаа. Миний найз бас битгий алдаарай гэж хэлсэн. Миний найз маш сайн ойлгож авсан байна. За, одоо энийг туслаарай гэж. Гээгдэхүү, гэээгдэхгүй. Жаргалыг гээгдэхүү. Гээгдэхүү. Савхыг гээгдэхүү. Гээгдэхүү. Намрыг гээгдэхүү. Гээгдэн зүйтэй. Сорилыг гээгдэхүү. Үйлдвэрийг гээгдэхүү. Хөшгийг гээгдэнэ. За, мундаг байна. За, ийм хурдан маш хурдан найзад маань тусалсан бүх хүүхдүүдэд баярлалаа. За, одоо та нар цаашид үүнийг битгий мартаарай. Найз маань та нарт захиж шүү. Өөрөө сурчихсан учраас та нарт бас захиад ш. Зөөлрүүлэх үүрэгтэй орсон эгшиг гээхгүй шүү. За, ёстой мундаг байна. Өнөөдөр л энийг мэдсэн бол та нарын аймшиг нэгээр хорогдсон байх. Хорогдсон уу хүүхдүүд ээ? Хорогдсон. За, одоо гэртээ очиод та нар энэ найзаас асуугаарай. Өөрийнхөө найзаас. Өөрөөс нь харуулж байгаа. Чи өнөөдрийн хичээлийг ойлгосон уу гэв. Найзаасаа асуугаарай. Ойлгосон уу үгүй юу гэдгийг найз чинь чамд хариулах байх. Хэрвээ энэ найз чинь ойлгосон бол чи маш сайн ойлгосон гэсэн үг. Ойлгомжтой юу? Гэртээ очоод энэ өөрийнхөө хичээлд хамт оролцсон найзаасаа асуугаарай. Би ч гэсэн Тамир найзаасаа очоод асууна. Чи хичээл дээр юм ойлгосон уу? Юу ойлгосон бэ гэдгийг асуух юм. За гэрийн даалгавар дасгал 13-ыг ажиллаж байна. За юу. За бүгдээрээ хичээл хичээлдээ оролцсон бүх хүүхдүүдэд баярлалаа. Найзууддаа баяртай гэж хэлчихье хүүхдүүдээ гараа өргөөд. За хичээл идэвхтэй оролцсон найзууддаа баярлалаа. За хөөрхөн хөөрхөн найзууддаа баярлалаа.